Өглөөний мэнд сайхан амарцгаа уу? За өглөөөр амьд үгээр хөтөлбөрийн цагийнхаа төлөө хамтдаа залбирцгаая. Агуу хөшт их эзэн минь таньда энэ өглөөний төлөө талархж байна. Тө өглөөөр амьд үгээр хөтөлбөрийн цагийг эхнээс нь дуустал нь та ариун сүнсний оршихуйтай гараа хамт байж удирдаарай. Тэгээд итгэлийн ахан дүүсийн маань зүрхний самбарт өгөө өгөөрэ гэж эзэн Иесус Христийн эрх мэдэлтэй нэрээр гуйн залбирлаа. Амен. За хамтдаа өнөөдөр үргэлжлүүлээд Лук номынхоо 6-р бүлгийн 20-с 36-р эшлэлээр суралцгаая. За би эндээс дуудая. Иесус шамдрын зүг хараад ядуус ерөөлтэйё. Бурхны хаанчил та нарых юм. Идүүгээ өлсөж буй хүмүүс ерөөлтэйё. Та нар залхахдах болно. Идүүгээ хашуудан ууж буй хүмүүс ерөөлтэйё. Та нар инех болно. Хүний хүүгээс болж хүмүүс та нарыг үзэн ядаж, гадуурхан, доромжилж, нэрийг чинь ёрын муу мэтээр үзэж үл ойшоох цагт та нар ерөөлтэйё. Тэр өдөр баярл, баясн цохоч. Юу гэвэл тэнгэрдэх шагналч нь агуу билээ. Тэдний эцэг өвгдч, иш үзүүлэгчтэд тэгж хандсан юм аа. Харин баячууд та нар золгүйе. Та нар тайвширлаа дүүрнээр хүлээн авсан. Идүүгээ цатгалан буй та нар золгүйе. Та нар өсөх болно. Идүүгээ инээж буй та нар золгүйе. Та нар гашуудан ойлох болно. Бүгд та нарын тухай сайнаар ярих цагт та нар золгүйе. Тэдний эцэг өвгд хуурамч иш үзүүлэгчтэд ч тэгж хандсан юм аа. Харин сонсогч та нарт би хэлж байна. Дайснуудаа хайрл. Та нарыг үзэн ядагчдад сайныг үйл. Та нарыг харахстыг ерөө. Та нарыг дурамжлахстын төлөө залбир. Хэрэв хэн нэг нь хасрыч нь алгадвал нөгөө хасраач бас тавьж өг. Дээлий чинь булан авахчаас самцаа бүү хармал. Гуйсан хүн өг. Юмий чинь авсан хүнээс буцааж бүү нэх. Та нар хүмүүсийг өөрсдөө хэрхэн хантаасай гэж хүснэ. Өөрсдөө ч тэдэнд тийхүү хамт. Хэрэв та нар өөрсдийн чинь хайрлагстыг хайрлвал ямар гавья та нарт байх. Нүгэлтнүүд хүртэл өөрсдийн чинь хайрлагстыг хайрлдаг шүү дээ. Та нар өөрт чинь сайныг үйлдэгсэд сайныг л үйлдвэл та нарт ямар гавья байх вэ? Нүгэлтнүүд ч хүртэл ингэдэг босуу. Та нар эргүүлэн авна гэж найдсан хүмүүстээ зөөл өгөх хавас та нарт юун онцлол байх билээ? Нүгэлтнүүд хүртэл өгснийхөө чинээгээр эргүүлэн ахвын тулд нүгэлтнүүдтэй зөөл өгдөг. Харин та нар дайснуудаа хайрл, сайныг үйлд, хариу харалгүйгээр зээлдвэл тэгвэл шагналч нь агуу болоод та нар хамгийн дээд нэгний хөвгүүд байх болно. Учир нь тэр өөрөө үлд талархсад болон ёрын юм хүмүүст ч айтайхан ханддаг юм. Эцэг чинь өршөөнгүй байдаг шиг өршөөнгүй бай. Амен. За энэ ерөөлүүдийн тухай урд өмнө хизээч яригдж байгаагүй ба энэ сургаал нь агуу сургаал бий юу? Иесусийн уулан дээрх номлол юм аа. Тэгээ энэ хэсэгт Иесусийн хэрхэн амьдрах ёстойг зааж сургасан сургаалаас хамтдаа суралцгаж байна. Сургаалаа тухайн үед 12 шавьдаа хантан ярьсан ба харин бус хүмүүс олноор Иесусыг сургаалаа заахыг сонсоод бүр гайхан шагширч байсныг дурдсан. Ерөөл ба золгүй байдал гэж юу болохыг тэдэнд заасан. Тэгээ ядуус ерөөлтэйё. Тэгээ баян хүмүүс нь тэдэнд төр зуурын эд баялаг хөрөнгө нь байх бөгөөд хэрвээ тэд ойлгож аврагдах юм бол тэд өөрчлөгдөн харин тэд баячууд золгүйе гэдгийг тодорхой бас ойлголсон. Тэгээд сүнсэн дотроо ядуу хүмүүс ерөөлтэй гэж энэ нь Иесусийн
анхны сургаал бөгөөд магадгүй түүний бүх сургаалаас хамгийн чухал нь байж болох юм. Учир нь сүнсний дотроо ядуу байхгүйгээр хинч бурхны хаанчлалд орж чадахгүй юм гэдгийг заасан. Тэгээ энэ дэлхийн ертөнцийн зааж байгаа сургаал завраар бас хүн өөрийнхөө хүч чадал, оюун бодлороо та найдаж явах бас харин эзэн бурхныхаа сургасан сургаалаар дагснаар эвэгтхийн тулд ихэнх ямагт өөрийн хоостох талаар ухаарвалсан. Тэгээ хүний төрөлх зан чанар болох хувиа хичээсэн байдал, бардам зан энэ бүгдийг хүн өөрөө өхүүлж байх нь бол өөрийн хоосорж байгаа юм аа гэдгийг бас ухаарвалсан. Тэгээ яаж амьдрахыг энэ сургаалаараа дамжуулан шамнартаа заасан. Тэр сул дорой байхын үндэс нь өөрийгөө нүгэлтэй гэдгээ хүлээн зөвшөөрч сүнсэн дотроо ядуу байх нь бол чухлаа гэдгийг заасан. Сүнсэн дотроо ядуу байна гэдэг маань дотоод сэтгэлдээ даруу байна гэсэн. Хүн олон хүн хүмүүс аман дээр би сул дорой. Хүн надад хийж чадах юм байхгүй гэж хэлдэг боловч зүрх сэтгэлдээ өөр бодолтой байдаг. Тэм хүмүүс бурхны төлөө юу ч хийхгүй байгынхаа шалтак болгон ингэж хэлдэг. Тэд ердөө даруу хүн мэт дүрийг л эсгдэг. Харин бурхан өөрийнх нь өмнө өөрийнхөө үннээр даруу болгогч тэр хүмүүсийг л хүлээн авдаг гэдэг. Бид нарт ухаарулж байна. Бурхан хэлэхдээ би дорд нэгний сүнсийг сэргээж, гимсэн нэгний зүрхийг амьдруулахын тулд ариун газарт оршдог гэж хэлсэн. Тэгээ бурхан бардам хүнийг бол эсэргүүцдэг, харин даруун хүмүүст бол ерөөлөө нэгүслээ өгдөг юм аа. Ийм бурхны мэлмийн өмнө бидэнд ямар ч тийм сайрах зүйл байхгүй гэдгийг ухаарцгаая. Тэгээ бид бурхны өмнө очихдоо юу ч авч очихгүй, нүцгэн ирсэн нүцгэн л буцна. Түүн дээр очиход бурхан бидний өөрийн өршөөл дотроо сүнслэг ивэлээр дүүрхэхийн төлөө залбирцгаая. Мөн бурхны хүчрэг мотортоор өөрсдөө даруй байлгацгаая. Амен. Тэгэн дээр бас үргэлжлүүлээд Иесус хөршөө хайрл гэж хэлснээр бидэнд бүх хүмүүсийг хайрлах ёстой бас тэднийг хайрлах ёстой гэдгийг сургасан. Та бид өөрсдийн дайсан болгодог бидэнд өөрсдөд маань шударга бус хандсан хүмүүсийг бас хайрлах ёстой гэдгийг бас харуулж байна. Харин бурхан дайсагчдыг эсэргүүцэж буруушах учиртай юм. А зарим нь бурхан биднийг өөрийнхөө дайснуудыг шийтгэхэд бас ашиглах болно. Харин бид бурхан дайсагчдыг бурхны төлөө эсэргүүц хэдийч тэдний хүнийхэн хувьд бид гэм нүглийн үзен ядагч нүгэлтэнд бас хайрлуулсахно. Бурхан дайснуудаач хайрыг харуулдаг учраас бид ч мөн бурхантай адилхан бусдыг хайрлах ёстой юм аа. Бурхан би дайснагч байсан. Харин тэр үзен ядагч намайг бол хайрлсан эзэнтэй өргөлж талхарч байдаг юм аа. Тэгээ бүх алдан эзэн бурхан танд байх болтугай. Тэгээ өнөөдрийнхөө энэ цагийн төлөө хамтдаа залбирцгаая. Тэгээ үнэхээр эзэн өнөөдрийг өгөөрэ дамжуулан сүнсэн дотор ядуу хүмүүс ерөөлтэй гэдэг энэ үгийг амьдралдаа хэрэгжүүлэн амьдарцгаая. Их эзэн минь тантаа энэ цагийн төлөө талархлаа. Та өнөөдөр бидэнд дуу
6-ын 37-оос 42 дугаар хэсгээр дамжуулан сургаж байгаа энэ сургаал бүрийг бид амьдралдаа хэрэгжүүлэгч байхад та ариун сүнсээрээ дүүргэн бидрийг удирдах өгөөрэй. Есүсийн нэрээр амен. Эзэн эвэгээ.